Хэл яриа хавартай биеийн найзлан. Зорилго: зургаар шүлэг цээжлэх, шинэ үгтэй танилцах. Хавар шүлэг. Хавартай би найзлан даа, хамт гадаа тоглоно доо, усны шувууг угтана даа, уран зэрэглээг харна даа, хавартай би найзлан даа, хамт ажлаа хийнэ дээ, зүлэг модоо услана даа, шүлэг номоо уншина даа. Хамтдаа зургийг хараад шүлгийг сэжилцгээе. Хавартай би найзлан даа, хамт гадаа тоглоно доо. Усны шувууг угтана даа. Уран зэрэглээг харна даа. Хавартай би найзлан даа. Хамт ажлаа хийнэ дээ. Зүлэг модоо услана даа. Шүлэг номоо уншина даа. Энэ шүлгэн дээр ямар мэдэхгүй үг гарсан билээ хүүхдүүд ээ? Энэ бол зэрэглээ гэдэг үг байна. Зэрэглээ гэдэг нь газрын уур ихээр дэгдэж алсын бараа халхлах үзэгдлийг зэрэглээ гэдэг юм байна. Зургаа хараад шүлгээ цээжлээрэй хүүхдүүд ээ. Хичээлдээ анхааралтай үзсэн хүүхдүүддээ баярлалаа.